Сайн байцгаана уу, guys. Өнөөдрийн бичлэгийн тавцанаар л өнөөдөр л миний анхны бичлэг байгаа. Тэгээд би намайг мэдээж би анхны бичлэг болохоор өөрийгөө мэдээж танилцуулна. Намайг бол Есөн Эрдэнэ гэдэг. Би 10 настай. 5 дугаар анги. Тэгээд би нөгөө нэг сонгино ойрхон дүүрэгт амьдардаг. Тэгээд яагаад YouTube-ыг сонирхолтой болсноо та нартай хуваалцъя гэж ер нь бол би бодлоо. За, яагаад би YouTube-ийг сонирхол төрсөн бэ гэхээр би ер нь бол манай нэг аавын ажлын газрын нэг ах байхгүй юу? Тийм нэг YouTube хийдэг гэсэн байхгүй юу? Тэгээ би тэр охиныг хараад би угаасаа өмнө нь бас YouTube хийе гэсэн сонирхолтой байсан байхгүй юу? Тэгсэн чинь жоох ингэ нь бол би одоо л YouTube хийж байна. Би нөгөө нэг Есү TV гэдэг YouTube сувагтай болчихсон. Тэгээд намайг хүн дагаарай гэж хүсэж байна. Бас лайк дараарай. Бас subscribe, comment бичээрэй. Subscribe дараарай, comment бичээрэй. Ер нь энийг дараад, энийг дараад, энийг дарахад л ер нь бол болоо. За тэгээд за ер нь бол би ингээд өөрийгөө танилцуулаад болчихлоо. Маш жоохон бичлэг, маш жоохон хугацааны бичлэг болсон байх. Би бас өөрийгөө танилцуулна гэж аймар хурдан ярьдаг болохоор аймар хурдан бичлэгээ дуусгачлаа. За, дараагийн бичлэг хүртэл түр баяртай.